Шоп Монголиа сувах үргэлж үзэгчиддээ хэрэгтэй, чанартай, баталгаатай бүхнийг санал болгож байдаг. Тэгвэл энэ удаад гэрээ эзэгтэй нартаа зориулсан маш хэрэгтэй бүтээгдэхүүнүүдийг танилцуулах гэж байна. Юуны өмнө эзэгтэй таны цэвэрлэх зүйлс олон байна уу? Тэгвэл эдгээр асуудлуудыг шийдэж ажлыг тань хөнгөвчлөх бүтээгдэхүүнүүдэд танилцуулахын өмнө эцэгтэй та угаалгын машина хэрхэн цэвэрлдэг вэ? Хөөсөө цэвэр асаар зайлаад даавуугаар харчвал, садар харчвал өнгөрсөлтөө. Тэгэхээр угаалгын машин бүрэн цэвэрлэгддэг юм байна л да. Ягаад гэвэл бид нар төрөл бүрийн хэрэгтэй опцыг угаалгын машинд дуудадаг. Ям бактериуд нь илүү их хурамтлагдчихдаг юм байна. Зөвхөн ингээд усаар зайлаад өнгөрөх биш, альчуураар харчаад өнгөрөх биш. Миний танилцуулах гэж байгаа энэ бүтээгдэхүүн бол угаалгын машины бактерийг 99.9% устгадаг ийм бүтээгдэхүүн байна. Мөн угаалгын машины ашиглалтын хугацааг нэмдэг, хурцлагдаг давуу талтай. Ингээ хоёлаа хэрглэж үзье. Механик машинд усаа фул хэмжээгээр дүүргэн хийгээд нэг утнанд хийж 5 минут угаах горим дээр нь ажиллуулна. Нэг цаг ажиллуулахгүйгээр хүлээгээд дахин 5 минут ажилласны дараа усаа асгана. Харин автомат машинд нэг утнанд хийг угаалгын машины хувцас хийх хэсэгт хийж энгийн угаах горим дээр цагийн тохиргоог хамгийн бага дээр тохируулна. Хамгийн бага дээр тохируулсны дараа 5 минут ажиллуулад тогийг нь салган нэг цаг хүлээнэ. Үүний дараа тогоо залган үргэлжлүүлэн хугацааг нь дуустал ажиллуулна. Үзэгч танд танилцуулах дараагийн бүтээгдэхүүн бол бактерийг 99.9%-аар устгахч бүтээгдэхүүн байгаа. Цэвэр лимоны шүүснээс гаргаж авсан байгалийн цэвэр бүтээгдэхүүн бол хүний биед харшил өгөхгүй, харшил хөдөлгөж, харшил үүсгэхгүй, амн дээрээс нь натрий болон бусад хими элемент дагуулаагүй гэдгээрээ давуу талтай. Энэхүү бактери устгагчийг бага насны хүүхдтэй айлуу заавал авч хэрэглээрэй гэж зөвлөмөр өгнө. Ягаад гэхээр дөнгөж хөлд орж байгаа мөлтөг хүүхдүүд маань ням бактерийн гаралтай гидсний өвчлөлөөр өвчлөх нь илбэг байдаг. Тэгвэл та хүүхдийн тоглоом, хаан, шал, хевс хевсэн зэр, савсуулах зэргээ энэхүү бактери устгагчийн нэг утнанд хийг 1 литр усанд уусгаад бактерийг устгасны дараагаар цэвэр усаар зайлж хэрэглэнэ. Гал тогооны өрөөний угаалт төрийн хоолыг ариутгах бол 500 мг усанд 1 утнанда уусган угаалт төрийн хоолоороо хийж 10 минутын дараа 2-3 литр цэвэр усаар зайлна. Ингэснээр ням бактери 99.9% устгах бөгөөд бяцхан үрдээ төдий бие хайртай дотны хүмүүстэй ариутгасан цэвэр орчин бэлэглээрэй. Гэрийн эзэгтэй нарын маань санаа зовох асуудлууд олон байдаг. Үүний нэг бол яа харахгүй ванны өрөө болон гал тогооны өрөө амн дээрээс нь бохийн хоолоонуудаас гарах эвгүй үнэр байдаг. Тэгвэл энэхүү бохийн хоолой үнэр даргачийг та хэрэглэснээр эдгээр асуудал санаа зовох хэрэггүй боллоо. Ван нейроны үнэр даргач энэхүү бүтээгдэхүүний нэг утнаныг бохийн хоолоороо хийж 300 мг халуун ус хийгээд 15 минут хүлээнэ. Үүний дараа 500 мг буюу хагас литр ус хийснээр хоолооноос гарах эвгүй үнэр ор мөргүй арилгах болно. Танд тулгардаг хэцүү асуудал юу вэ? Гал тогооны угаалтаар, байны өрөөний угаалтаар хүнсэн бүтээгдэхүүний бүгд бөглөрдөг. Мөн солтор бөглөх асуудлууд тулгардаг. Тэгэхээр миний одоо танилцуулах гэж байгаа бүтээгдэхүүн бол бохирын хоолын бөглөө гаргаж байгаа. Ингээд танд хэрэглэж үзүүлье. Бүтээгдэхүүнийг бохирын хоолойд хийсний дараагаар 200 мг халуун ус хийнэ. Ус хийсний дараа 30 минут хүлээгээд 500 мг буюу хагас литр усаар зайлан хэрглэнэ. Угаалгын өрөөг хамгийн их бохирдуулж бохирын хоолой бөглөх гол шалтгаан болдог бөгнөрсөн усний сивэнд хийсэн туршилтанд та анхаарлаа хандуулаарай. Эхлээд усний сив болон бүтээгдэхүүн дээрээ халуун ус хийсний дараа 20 минут хүлээхэд бүтээгдэхүүн үйлчлэгээ үзүүлж ус болон тос тэргүүтэй бохирдлыг уусган хайлуулж байгааг та анзаараарай. Миний танилцуулж байгаа эдгээр дөрвөн төрлийн бүтээгдэхүүн бол Хятад улс төдийгүй Монгол улсын мэрэгжлийн хяналтын байгууллагаар баталгаажсан хүний бие сөрөг нөлөөгүй химийн гаралтай бүтээгдэхүүн биш, а гэр ахуйн зорилтоор ашигладаг бүтээгдэхүүн гэдгээрээ давуу талтай бүтээгдэхүүн байгаа. Та бүхэн эдгээр дөрвөн төрлийн бүтээгдэхүүнийг захиалсан авах юм бол угаалгын машин цэвэрлэгч, үнэр дарагч, бактери устгагч 3-аас 1-ийг урамшуулалт болгон өгөх юм шүү. Ингээд та захиалсан авахыг хүсвэл 7025 онд цаг тоолоорой.